За сонсогчдоо бид дөнгөсөн хамтдаа Бохир Эрдэнц киноны дуг энэ бол хайр хэмээх уран бүтээлийг хүлээж авсан сонссон мал яг одоо Улаанбаатар хотод 8 цаг 25 минут болсон байна. Өглөөний зочдтойгоо уулзгаад бид хэдийнэ бэлэн болоод байна. За ингээд энэ өглөө сонсогч та бүгдийнхээ өмнө Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, Усны газрын усны нөөцийн хэлтсийн ахлах мэрэгжилтэнд өвшин жаргалыг хурж ярилцахад бэлэн болсон байна. Нийт сонсогчдоо хүмүүс өглөөний мэндийг өргөн дэвшүүлье. Сайхан амарсан уу? За баярлалаа. Та бүхэндээ өглөөний мэндийг хүргье. Сайхан амарлаа. За тэгэхээр Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, Усны газар маань тийм ээ. За Усны газрынхаа ихлээр үйл ажиллагааныхын талаар бас товчхон мэдээлэл сонсогчдоо хүргэе. Ер нь байгууллагад бас нэлээдгүй хугацаа өнгөрсөн тийм ээ. За энэ хугацаанд ямар ямар ер нь ажлуудыг хийж хэрэгжүүлсэн бэ гэдэг энэ газрынхаа талаар мэдээлэл ихлээд болгоё. За тий. За Монгол орны усны салбар бол өөрөө 80 гаруй жилийн түүхтэй юм. Байгуулга байгаа. За манай усны засгийн газрын хэрэгжүүлэгч усны газрын хувьд 2000 засгийн газрын 2020 оны 121-р тогтоолоор за байгаль орчин аялал жуулчлалын сайдын эрхлэх ажлын хүрээнд байгуулагдсан юм хэрэгжүүлэгч агентлаг байгаа. За бүт цохион байгуулалтын хувьд бол үндсэн дөрвөн хилцтэй. За удирдлага санхүүгийн хилтэс, усны нөөцийн хилтэс, ус ашиглалтын хилтэс, усны хяналт шинжилгээний хилц гэсэн хилц дөрвөн хилцээс бүрддэг. За мөн усны төв лабораторитой. За нийтдээ 38 хүний оронтойтой ингээ үйл ажиллагаа явуулж байна. За байгуулагдсан цагаас хойш бид нар бол усны нөөцийг хамгаалах зохистой ашиглах чиглэлээр одоо хууль эрх зүй төрөөс баримтлж байгаа бодлогын баримт бичгүүдийн хэрэгжилтийг ингэж хангаж ажиллаж байна. Усны газрын тухай гэх юм бол одоо сүүлд хэрэгжүүлсэн томоохон төслөө төгсөл хөтөлбөрүүд үйл ажиллагаанууд ер нь юу байна? За 2022 онд бол одоо улсын төсвийн хөрөнгөөр хагас судалгааны ажлуудыг бол хийж байна. За тухайлх юм бол Дорногов аймгийн Дэлгэрх суманд хүн амын одоо ус хангамжийг сумын төвийн хүн амын ус хангамжийг одоо сайжруулах зорилгоор газрын доорх усны хагас судалгааны ажил хийж байна. За газрын доорх усны гидрогеологийн дунд масштабын зураглалын ажлыг мөн хийж байна. За гадаргын усны нөөцийг одоо сэргээх хамгаалах чиглэлээр бол тодорхой ажлууд хийж байна. Тухайлх юм бол Сүхбаатар аймгийн Даргун ганг суманд байгаа ганг нуурыг сэргээх ажил хийж байна. Хинтээ аймагт гурван нуур, бүрд нуур, за авраг тосон нууруудыг сэргээх ажлуудыг бол одоо усны мэрэгжлийн байгууллагуудтайгаа хамтраад улсын төсвийн хөрөнгөөр одоо энэ онд хийж гүйцэтгэж байна. За мөн усыг хуримтлуулах, хөв цөөрөн байгуулах, усан сан байгуулах чиглэлээр бас энэ Усан аймаг, за энэ Баруун аймагуудад бас тодорхой ажлууд хийгдээд явж байна. За мэдээж олон хүмүүс бол ерөнхийдөө сүүлийн жилүүдэд усны нөөц тодорхой аваар бас хандлагатай байна гэдгийг бол хүмүүс ард иргэд бүгдээрээ хэлдэг. А гэхдээ хөдөө орон нутгуудад ажиллаж байгаа, амьдарч байгаа малчид, иргэд хөдөлмөрчид бол магадгүй энэ цэвэр усны нөөц боломжсон тэр газруудад бас их тотомг байгаад байгаа юм биш үү? Энэ дээр одоо юу гэдэг нэг дүн шинжилгээ ч юм уу хийх, иргэд нөгөө иргэдийн хэрэгжилж байгаа усны одоо боломж болцоонууд нь яг цэвэр усыг зөв зохистойгоор хэрэгжилж чадчихна уугүй юу гэдэг дээр мэрэгжлийн хүмүүсийн зөвлөгөө зөвлөмж мэдээллүүдийг бас бидэнд дуулгач гэсэн хүсэлтүүд ирдэг байхгүй. Тэгэхээр энэ дээр яг нь усны газрын нөөцлөр ч юм уу магадгүй говийн аймагуудад ажиллаж амьдарч байгаа малчид иргэд ч юм бас яг нь цэвэр усныхаа нөөц боломжсон хэр одоо хэмжээтэй байдсан бэ гэдгийг бас жоохон тодруулаач. За ер нь бол энэ манай цэнхэр гариг дэлхийн усны нөөц одоо судлаачдын тогтоосноор 1.1386 тэрбум километр куб байна. За энэ усны нөөцөөс ерөөсөө хүн ам ингээд шууд авч хэрглэж ууж болох цэвэр цингэг усны нөөц нь ерөөсөө 2.5% маш багаад байгаа юм тий. За тэгээд энэ 2.5% цэвэр цингэг усныхаа 86.4% нь одоо мөсөн бүрхүүл тий урд тойтвол за энэ цас мөсөн бүрхүүл байгаа даа. За 30.1% нь бол газрын доор ус. За тэгээ үлдэхнийг 13 орчим хувь нь бол гадаргын ус байдаг. За Монгол орны хувьд бол байгаль цаг үрийн онцлог эрсдэл суур амьсгалтай. За гадаргын болон газрын доорх усны нөөц нь одоо нутаг дэвсгэрийн хэмжээнд жигд бүс тархалттай байдаг. За гадаргын усны хувьд бол одоо хангай хинти нуруунд одоо ингээд ихэнх одоо хойд нутгийн хойд хэсгэрээ гадаргын усны нөөц нь хоригдлогдсон байдаг бол газрын доорх ус нь бас одоо харилцан адилгүйд ингээд чигд бас тархалттай байдаг. За Монгол орны усны нөөцийг одоогийн одоо ингээд судлаачдын тогтоосноор бол 564.8 км куб усны нөөцтэй. За эндээсээ бол 500 км куб нь
нуурын усыг нуурын ус бүрдүүлж байна. За 34.6% нь бол гол нуур тий гол горь одоо гол мөрний ус бүрдүүлж байна. За 19.4% нь мөнх цас мөсөн олоод бүрдүүлж байна. За 10.2% нь бол одоо газрын доорх ус байна гэсэн тооцоо судалгаа хийсэн байгаа. За яг ашиглалтын хувьд бол 2021 онд Монгол улсын хэмжээнд 594.6 сая метр куб усыг бол ашигласан байгаа. За хүн ам, хөдөө аж ахуй, үйлдвэрлэл үйлчилгээ, уул уурхай гэдэг ингээд салбаруудаар нь аваад үзэх юм бол ингээд ашигласан байгаа. За энэ ашиглалтын одоо хэмжээг усны ашиглах боломжт нөөцийнх нь хувьд ингээд хараад үзэх юм бол нэг 2 орчим хувийг ашиглаж байна гэсэн юм. Тацаас гарч байгаа л та. За говийн бүст мэдээж одоо бид бүхэн мэднэ. Гадаргын усны нөөц харьцангуй бага тий ба гадаргын ус багтай. За ашиглалт бол ер нь Монгол орны хувьд нийт одоо энэ ашиглаж байгаа усны 90 орчим хувь нь газрын доорх усаар бид нар хангагдчих байгаа. Ундны ус тий үйлдвэр ажиллагаа ингээд бүх юмд бол газрын доорх усыг ашиглаж байна. Гадаргын усыг бол хойд нутгуудаар одоо харьцангуй нөө гадаргын ус элбэгтэй ус нутгуудад бол гадаргын усыг ашиглаж байгаа. Тэгэхээр төрөөс та арианда дурдчихлаа. Гадаргын усны нөөцийг одоо нэмэгдүүлэх тийм ээ. Энэ дэлтэр бас нэг хит хитэн арга хэмжээ үйл ажиллагаануудыг хэрэгжүүлж байна гэдэг. Одоо жишээ нь ганх нуурыг ганх нуур гэж байна. За тэгээд дээрэс нь авраг тасан гэсэн үг тийм ээ. За ингээд бас нэг хит хитэн нууруудыг хэллээ. Одоо ер нь яг ингээд эргээд нөөцийг нь нэмэгдүүлэхэд хэр их цаг хугацаа шаарддаг юм бэ? Яг ямар ямар одоо яг нөөц нэмэгдүүлэх тал дээр үүнээс өөр ямар ямар үйл ажиллагаануудыг ер нь танахаас хийж хэрэгжүүлж байгаа юм бэ? За тэгэхээр Монгол улсын төрөөс бол одоо усны салбарыг хөгжүүлэх за энэ усны устай холбоотой бодлогын баримтчгуудыг боловсруулж хэрэгжүүлж ирсэн мэд хөөхтэй. За хамгийн сүүлд энэ Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого урт хугацааны хөгжлийн бодлогын баримтчг болох Алсын хараа 2050-д бол устай холбоотой үйл ажиллагаануудыг маш тодорхой зааж өгсөн байгаа. За 2050 он хүртэл одоо 10 жилийн хугацаатай 3 шаттайгаар хэрэгжүүлэх нь бодлогын баримтчгт бол усны эхний 10 жилд нь бол усны үнэлэмж үнц нэг нэмэгдүүлэх усныг хуримтлуулах за усны хүртээмжийг нэмэгдүүлэх гэсэн байдлаар ингээд томьёолсон байгаа. За бид бол одоо төрөөс барьж байгаа бодлогын баримтчгт тусгасан ажлуудыг ингээд тодорхой шаттайгаар ингээд хэрэгжүүлэхэд мэдээж нөгөө хөрөнгө санхүүжилт шаардлагатай. За 2019 онд байгаль орчин аялал жуулчлалын яамнаас усны мэрэгжлийн байгууллагуудтай хамтраад за Монгол орны тэгээ томоохон голуудаар урсцын тохируулга хийх усны нөөцийг хуримтлуулах боломж болцоог судлах зорилгоор нийт 33 байршилд одоо юм судалгаа авчилсан судалгаа хийсэн байгаа. За энэ хүрээндээ та бүхэн бас сонсон баг хөхмөр гэдэг төсөл байгаа. Гадаргын усыг хуримтлуулах тохируулга хийж одоо энэ гадаргын усны нөөц багтай говийн бүсүүдийн одоо эрэлт хэрэгцээг хангах хүн ам болон одоо энэ говийн бүс одоо бүтээн байгуулалтанд шаардлагатай эдийн засгийн тэргүүлэх чиглэлд уул уурхай хөдөө аж ахуй гадаргын усаар хангахын бодлогыг бол хэрэгжүүлэх юм төлөвлөгөөтэй. Эхний ээлжинд бол нэг 10 байршлыг сонгосон. За тухайлах юм бол одоо хэрлэн тоон гэдэг төсөл байна. Хэрлэн горил дээр урсцын хэрлэн тоон бол гэдэг хөндлөөрийг байгуулж за говийн бүс рүү бас одоо хүргэх энэ томхон төслийг бол бид нэр бас хэрэгжүүлэхээр одоо энэ холбогдох байгууллагууд гадны төтний байгууллагуудтай хамтран ажиллах за энэ уулзалцохон байгуулж одоо санхүүжилтийг шийдвэрлэх тал дээр бас нэлээд ажиллаж байгаа. За төр засгийн зүгээс ч гэсэн одоо яг энэ гадаргын усны ашиглалтыг нэмэгдүүлэх газрын доорх усны одоо тий ашиглалтыг ингээд тогтвортой байх тал дээр ер нь бол тодорхой ажлуудыг хийж байна. За таны асууж байгаа тэр гадаргын усыг нөхөн сэргийх тал дээр харьцангуй одоо газрын доорх усыг бодоход гадаргын ус маань өөрөө хурд хүнсний усаар шууд тижээгддэг тий. Нөхөн сэргийх одоо хугацааны хувьд бол газрын доорх устай харьцуулахад харьцангуй бага байдаг. Тэгэхээр бид бол одоо аль болох одоо энэ нөхөн сэргийг хамгаалах цогцтой ашиглах чиглэлээр бол эргэд төр хувийн хвшлэл хамтарч ажиллах юм шаардлага байгаа. Тийм тодорхой ажлуудыг хийгээ авчинда. За аж ахуйн нэгжүүд бол ялангуяа одоо уул уурхайн салбарт ашиглалт хийж байгаа аж ахуйн нэгжүүдийн хувьд бол үйлдвэрлэлд ашиглаж байгаа усны нэг 30 орчим хувийг бол нөхөн сэлбэлтээр 70 орчим хувийг эргүүлэн ашиглаж байна. За мөн 2012 онд ус бохирдуулсны төлбөрийн тухай хууль улсын хурлаас батлагдсан байгаа. За энэ хуульд бол та усыг их бага бохирдуулах бохирдуулснараа бага төлбөр төлнө гэсэн энэ зарчим хэрэгжиж байгаа. За энд бол одоо төлбөр ногдуулахаас гадна хэрвээ та усыг
стандартын түвшинд хүртэл цэвэршүүлээд байгальд нийлүүлж байгаа төлбөрөөс чөлөөлөх. За эргүүлэн ашиглаж байгаа цэвэршүүлээд эргүүлэн ашиглаж байгаа тэр усныхаа хэмжээгээр төлбөрөөс чөлөөлөгдөн мөн аж ахуй нэгж байгууллага маань өөрөө ус цэвэрлэх байгууламжтай, бохир ус цэвэрлэх байгууламжтай энэ байгууламжаараа усыг цэвэршүүлээд одоо эргүүлэн ашиглаж байгаа төлбөрөөс одоо чөлөөлөгдөнө гэсэн юм зохицуултыг хийж өгсөн байна. Тэгэхээр ашигласан усаа хэмнэлттэй ашиглах, за эргүүлээд ашиглах гэсэн энэ одоо үндсэн зарчмыг бол аж ахуй нэгжүүд маань аль болох хэрэгжүүлэх ёстой. А энэ дээр ч бас одоо төр засгаас ингээд тодорхой дэмжлэг үзүүлээ явж байна. За мөн одоо аж ахуй нэгж айл өрхүүдийг цэвэр усны их үүсвэр дээр нь тоолуурчлах ажил бол бас тодорхой түвшинд явж байгаа. За ус өгөө удирдах газар одоо байгаа шүү дээ. Юу аж ахуй нэгж иргэдийг усаар хангахч байгууллага. Иргэдийн хувьд бол одоо бараг 97.8% та орон сууцны айлуудыг тоолуурчлсан байна. За аж ахуй нэгжүүд бас одоо ингээд тоолуурчлах юм бас нэг 80% та ингээд явж байгаа. Тэгэхээр аль болох одоо усны нөөц бол харьцангуй одоо ингээд үнэлэмжээр одоо усны үн цэнийг бид нэр хэдий мэд хэдэж ус өөрөө одоо яг одоо усны нөөц ашигласны төлбөр бол Монгол орнд дэлхийн бусад орнуудтай харьцуулахад маш бага байдаг. Тэгэхээр энэ усны үн цэнийн үнэлэмжийг бид нар нэмэгдүүлэх тал дээр бас илүү ингэж ажиллах шаардлагатай. Хямд ямыг хүмүүс нөгөө одоо арив гамгүй ашиглах тал дээр үнгүй юм дургу гэдэг шиг хандах юм бас нэг юу байгаад байдаг хандлага. Өчигдөр жишээлх юм бол бид нар яг энэ тоо цахалгааны тухай ярьж байхад яг энэ асуулыг хэрэгжсэн багхгүй юу? Хүн ам дэлхийн хэрээр хэрэглээ нэмэгддэг учраас тухайн одоо хэрглэж исэн зүйлүүд илүү их одоо ашиглагдах шаардлагатай болчиход ирж байгаа учраас магадгүй энэ усны үн өнөөдөр хэдэн төгрөгөөр үнэлэгдэж байгаа вэ гэдгийг эргээд дахиад өөр үнцэнд төөрөхгүй бол хуучин хэвээр хуучин үнээр байгаадах юм бол ч гэдэг хүмүүсийн хангаж чадхаа болох гад байна гэдэг асуудал байгаад байгаа байхгүй. Тэр хэрээрээ тэр чинь бас ингээд засгийн газрын одоо үйл ажиллагааны чиглэлд болсон чинь хөрөнгө болж явах гад байна шүү дээ бас тийм биз дээ тий. Тааштай бол усны үн магадгүй тодорхой хуваар ч юм уу нэмэгдэх үн цэнийн алей арай илүү өсгөх юм бодлогоо чиглэлүүд ер нь гарах уу? За ер нь бол засгийн газрын 2326 дугаар тогтоолоор энэ усны нөөц ашигласны төлбөрийн хувь хэмжээ ингээд тогтоож өгсөн байгаа. За байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хууль гэж байдаг байгаа. За энэ хуульд бол одоо энэ усны нөөц ашигласны төлбөрийн нөөц ашигласны төлбөр шүү дээ тийм. Төлбөрийн 35% одоо эргээд усны орчиндөө зарцуулна гэсэн юм зохицуулт байдаг. За ингэ сонирхолж хэлэх юм бол өмнөх 21 онд бол одоо яг энэ усны нөөц ашигласны төлбөрт 41.48.1 тэрбум. За өчтрийн байдлаар бол улсын төсөвтний 34 тэрбум төгрөг ингээд төлөвлөрсөн байгаа. За бид бүхэн одоо иргэдийн хувьд аж ахуй нэгжүүдийн хувьд төлбөр төлж байгаа. Энэ бол бидний усны нөөц ашигласны одоо яг энэ юунд бол Улаанбаатар хотод ор жишээ аваад ярих юм бол ус одоо биднэрт их үүсвэрээсээ хэрэглэгчд ирж байгаа энэ үйлчлэгээний төлбөрийг төлж байгаа. За ингээд улс орны удирдах газрын тогтоосон тарифаар бол одоо хэрэглэгч тоолууртаа бол 1.108 төгрөг тий. Тоолургуу тохиолдолд 1.56 төгрөгийг төлж байна. Зөвхөн энэ хэрэглээ. За аж ахуй нэгжүүд бол нэг 2-3 орчим төгрөгийг нэг литр усанд ингээд төлж байгаа. Нөөц ашигласны төлбөрийг бол иргэн хүн одоо ун давхад ашиглаж байгаа хүмүүс бол төлөхгүй байгаа. За мөн хөдөө аж ахуйн салбар бол ингээд төлбөрөөс чөлөөлөгдсөн байгаа. Тэгэхээр энэ маань хоёр өөр үн тариф яригдчихсэн юм байна. Үйлчлэгээний болон байгалийн одоо усны нөөцийг ашигласны төлбөр гэдэг бол зөвхөн ашиг олох зорилгоор үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд дээр энэ дотроо эргээд нөгөө газар тариалан мал аж ахуй маань төлбөрөөс ингээд чөлөөлөгдсөн байгаа. Манай агентлагийн зүгээс бол одоо энэ усны нөөцийг бас үнэлэмжийг нэмэгдүүлэх нөөц ашигласны төлбөрийг одоо тодорхой хуваар нэмэгдүүлэх дээр болоод ингээд төсөл боловсруулаад тогтоолд 326 дугаар тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулахаар байгаль орчин айлчлалын яамтайгаа хамтраад ингээд төсөл боловсруулаад засгийн газрын хуралдаанаар утгагүй хилцүүлэх чинь эндээ бол мөн л нөгөө ун тахгүй ус бол ингээд төлбөрөөс чөлөөлөгдсөн байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын одоо зөвлөмж болгосноор хүний эрхийн одоо энэ юунд тайлбарт хүн бол хүн бүр тий баталгаатай ундны усаа авахд ойр төхөн байдлаар тий боломжийн үнэтэй ингэж авах эрхтэй гэж ингэ заасан байдаг. Тийм ч учраас одоо Монгол орны хувьд бол яг ундны усанд ашиглаж байгаа
Нуусан бол нөөц ашигны төлбөр ер нь бол ногдуулахгүй дандаа чөлөөлж ингээ ирсэн байгаа. Би энэ чинь нэг зүйлийг тодруулахыг хүсч байна. Хүмүүс ч гэсэн ерөөхдөө асуудаг. Заримдаа нийслэл Улаанбаатар хотын ойролцоо ч юм уу газартай за орон сууц ховын одоо суслангийн газар барьсан хүмүүс за аль нэг аймаг дүүргийн ойролцоо ч юм уу газартай хүмүүс бол нөгөө шууд ходог ухаад гаргадаг усны гадаргыг бас ингэж хэвийн горимд урсчих тэр нөхцөл боломжийг хаадаг ч юм уу хийх олон ойр ойрхон газруудад ходог ухаж гаргадаг ийм тохиолдлууд байгаад байдаг л да. Энэ дээр яг Засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг болох усны газрын нөөцийн газрын албанаас хэлцээс ч юм ямар нэгэн одоо шаардлага үргүүлэх ч юм уу эсвэл зөвшөөрөл өгөх юм уу ажиллагаанууд юу байд юм бол энэг бол хүмүүсийг асуудаг байхгүй энэ хэвий явж байгаа газар ч юм уу ингээд худаг гаргаад ингээд уучлаа энэ эргээд энэ гол мөрний ус хэдийн хэмжээгээр багасч байна ч гэдэг юм уу тийм ээ тий ус маань өөрөө ингээд байгаль дээр байнгын эргэлтэнд орчиж байгаа тий гадаргын ус газрын дор ус маань харилцан юм холбоотой байдаг юм байгалийн бүрэлдэхүүн хэсэг байгаа. За таны асууснаар бол одоо энэ сүүлийн жилүүдэд бол айл өрх ажхуйн нэгжүүд бол өөрийн хэрэгцээнд зориулаад гүний хөдгийг бол гаргах асуудал бол байгаа. За усны тухай хувьд бол энийг бас тодорхой зохицуулалтаар ингээд зохицуулт байдаг. За иргэн хүн хэрэглэгч ус хэрэглэгч маань хөдөг гаргуулахдаа бол аймаг нийслэлийн байгаль орчин ажилчлалын газраас зөвшөөрөл аваад за усны мэрэгжлийн байгууллага гэж байдаг байгаа. Энэ нь бол хөдөг ус гаргах, хайгуул судалгаа хийх, цаана гүрмдэх, засварлах, аудит хийх гэдэг ингээд тодорхой чиглэлүүдээр байгаль орчин ажилчлалын амнаас ирэх авсан байгууллагуудаар энэ хөдгөө гаргуулад ингээд явж байна. За агентлагийн хувьд бол яг ашиг олох агентлаг болон за манай энэ байгаль орчин ажилчлалын яам усны газрын харьяанд бол усны хэмжээнд 21 сав газрын захиргаа үйл ажиллагаа явуулдаг. За энэ сав газрын захиргаад маань тухайн одоо усны сав газартай байгаа усны нөөцийг боломжит нөөцийг одоо зөв зөвхөстэй ашиглуулах ашиглалтанд нь хяналт тавих энэ одоо хуулиар оносон менежментийг хэрэгжүүлэх юм чиг үүрэгтэй ажилладаг. За энэ ашиг олох зорилгоор үйл ажиллагаа явуулж байгаа ашиглагчдад хутга гаргах цаана гөрөмдөх зөвшөөрлийг бол сав газрын захиргаад маань өгдөг. За энэ дээр бол мэдээж хүний эрхийн асуудал тий. За одоо уух усаа одоо тэр хүн өөртөө ойр байдлаар шийдэх хэмжээтэй. Гэхдээ одоо энэ сүүлийн жилүүдэд нэг тулгамдж байгаа асуудал бол эргээд нөө ус маань өөрөө хүний эрүүл мэндэд хэрхэн одоо нөлөөлж байна вэ? Жишээ аваад ярихад одоо нэг газар цэслэгийн газартай л нэг талдаа юутай одоо нүхэн жарлантай хашааны зүүн талд худагтай байт юм. За 10 айлын дунд нэг худаг байла. Тэр айлууд хэрвээ одоо стандартын шаардлага нийцсэн одоо сорвуулдаг тий эко жарлангүй нүхэн жарлантай тохиолдолд тэр маань эргээд нөгөө ариун цэврийн байгууламжаас усны их үсвэртэй сүргээр нөлөөлж байна. Тэгэхээр эргээд энэ ус гэдэг чинь өөрөө хэдий бидний одоо амьдралын чухал хэрэгцээ хэдий ч маш аюултай одоо энэ бас нэг одоо юу болчихж байгаа хгүй юу? Анхаарах хэрэгтэй зүйл. Тийм. Эрүүл амьдрахад одоо бас ингээ өвчний их үсвэр болох юм аюул тулгараад байна. Тэгэхээр энэ дээр бол бид нар илүү одоо та нар худаг усыг энд гаргаж болохгүй гэхээсээ илүү одоо илүү энэ юунуудтай иргэдтэй энэ усны чанар аюулгүй байдал талаас нь илүү ингэж анхаарч ажиллаж байгаа. Тийм ээ. Зөвлөмж өгдлээ. Одоо хяналтын мөн бас юу байгаа л да. Улсын хэмжээнд усны хяналт шинжилгээний нэгдсэн сүлжээ гэж байгаа. Тэгэхээр энэ сүлжээ маань энэ газрын дор усны нөөц чанар горимд нь ингээ байнгын хяналт тавьдаг. Одоо улсын хэмжээнд нэг 320 орчим юм цангийг бид нар ингээ ажиллуулад нэгдсэн юм байдлаар хяналт тавиа явж байна. Тэгэхээр илүү одоо бид нар усны чанар тал руу одоо цааш тийм жилүүдэд нэг анхаарах бохирдлоос сэргийлэх чанарыг сайжруулах тал дээр хяналт шинжилгээний сүлжээг өргөжүүлэх энэ төлөвлөгөөтэй байгаа. Усны хэмнэлт рүүгээс эргээд яриандаа ороход түрүүн нөгөө нэг саарал ус байв дахин ам боловсруулсан ус гэж ярьж байсан шүү дээ тийм ээ. Одоо нийт ер нь хичнээн аж ахуй нэгж байгуулга яг энэ саарал усыг дахин боловсруулж одоо ер нь усыг хэрэглэж байна. За ерөнхийдөө томоохон одоо аж ахуй нэгжүүд дээр бол энэ ажил бас одоо эргүүлэн ашиглалт бол аюу сайн явж байна. Жишээ болгоод хэлэх юм бол одоо Apo компани байна, MCS Coca-Cola байна. За Дэлхийн банкны 2030 усны нөөцийн бүлэг Дэлхийн банкны санхүүжилтээр ирэх онд одоо нэг төсөл ба хэрэгжих гэж байна. Энэ бол одоо MCS Coca-Cola компаниас гарсан цэвэршүүлэт цэвэрлэх байгууламжаас гарсан усыг
дулааны 5 дугаар цахилгаан станц одоо үнсний одоо тий техникийн усанд одоо ингээ ашиглах төсөл хэрэгжээ явж байна. За АПУ компани бол одоо өөрийн техникийн хэрэгцээнд ашигласан усыг ногоон байгууламжинд ашиглуулах, за зарим одоо машин хугалгын газруудад ашиглуулах юм боломж бололцоо бүртээ явж байна. За говийн бүсд үйл ажиллагаа явуулж байгаа аюутлагаа, за юу нэрч ресурс зэрэг энэ аж ахуйн нэгжүүд бол одоо ахуйн бохир усыг цэвэршүүлэх цэвэрлэх байгууламжтай одоо энэ хэмжээгээрээ нөгөө төлбөрөөс чөлөөлөгдөд ингээд явж байна. Томоохон хэмжээний аж ахуйн нэгж байгууллагууд бол одоо яалтч нөгөө усыг дахин боловсруулж ашиглах юм нөхцөл байдал цааш хөтөл гарчлаа л да. За тэгвэл одоо жижиг аж ахуйн нэгжүүд яах вэ? Жишээлбэл одоо хамгийн их ус хэргэлдэгч нөгөө автомашин угаалгын газрууд гэдэг шүү дээ, тийм ээ. Эдгээр газрууд одоо өөрсдөө усаа дахин боловсруулад ашиглах боломж олгосон нь хэр байдгийг эмчлэлтэй нь яаж хэрэг анхаарч ажиллах хэрэгтэй байдгийг. За 2021 оны ингээд судалгааг харахад бол нэг улсын хэмжээнд 290 орчим автомашин угаалгын цэвүүд байгаа. За яг ингээд бид нар бол бас тодорхой төвшөнд ингээд усыг хэмнэлтэд ашиглах одоо технологиг нэвтрүүлэх чи гэдэг шаардлага бол тавьдаг байгаа. За яг одоо ингээд судалж тогтоосноор бол нэг 400 орчим литр даралт тус одоо ингээд машин угаахад зарцуулж байна гэж нэг машины эргүүлээд автомашин угаалгын газрууд маань зөвхөн механик сараалжаар ингэж усаа юу хаагаад цэвэршүүлээд нэгдсэн одоо бохирын шугам руу нийлүүлж одоо төв цэвэрлэх байгууламж руу очиж байгаа. Тэгэхээр одоо яа харахгүй бид нар бол одоо хэрэглэгч бүр ашиглагч бүр усыг хэмнэлтэд ашиглах одоо энэ шин техник технологиг бол нэвтрүүлэх зүйтэй. За эргээгээд бид нар ингэж ашигласнараа хойч үе ирээдүйн хойч үедээ уух усын цэнх усын үлдээж байна байга. Иргэн хүний хувьд, аж ахуйн нэгжийн хувьд, нийгмийн харилцааны хувьд одоо тий усны нөөцийг хэмэлтэй ашиглаж байна. А эдийн засгийн хувьд бол бид нар эргээд төлбөрөөс чөлөөлөгдөх юм боломж үүсэж байна гэдэг аж ахуйн нэгжүүд маань ухамсарлалтлаж одоо ойлгож одоо бид нар төр засгаас хэрэгжүүлж байгаа энэ бодлогыг бол юу дааж мөрдөн чухал байгаа. Тэгэхээр аль болох одоо энэ дэлхийд нэвтэрсэн шин техник технологи инноваци л одоо яралтай одоо энэ аж ахуйн нэгжүүд маань нэвтрүүлэх дээрэс нь одоо төрөөс бол одоо энэ татврын хөнгөлөлт тий өмнгийн хөнгөлөлтөөр бас ингэ дэмжиж ажиллах юм шаардлагатай. Бусад улс орнд ер нь та ядаас харьцуулсан судалгаануудыг хийдэг бах тийм ээ. Тэгэхээр бусад улс орнд ер нь саарал усны хэрэглээ ер нь хэр байдгийг за яг энэ тал дээр ер нь аж ахуйн нэгжүүд нь төртөө их яаж хамтран ажилласан байдгийг ингэ хийсэн судалгаанууд нь юм бол за тодорхой энэ том орон сууцны хороолол эсвэл нэг аж ахуйн нэгж дээр бол энэ саарал ус одоо энэ объект дээр саарал усыг одоо ашиглах юм бол ялангуяа энэ барууны орнууд бол нэвтрүүлсэн байдаг. За жишээ болгоод ярихад Германы одоо Мюнхен хотод нэг юу байгаа юм л та судалгааны хүрээлэн. За тэнд одоо бол ингээд тэнд ажиллаж байгаа албан хаагчид тэднээс одоо гарч байгаа ахуйн бохир усыг цэвэршүүлээд эргүүлээд нөгөө бочгенда ашиглах тий. Яг нөгөө ингэж тэр системийн нөгөө ингэж яатсан бүрдсэн газрууд аа. А нөгөө талаар яг бид нар ингэж саарл усыг ашигла гэж хэдий ингэж зөвлөж байгаа хэдий ч өөрөө цэвэршүүлэх технологи нь маш өндөр өртөгтэй байдаг. Тэр шомжулж байгаа. Тэгээ ингэж төсөөлөд үзгэр чинь ахуугаас гарсан бохир усыг одоо тодорхой стандартын түвшинд хүртэл цэвэршүүлээд эргээгээд бид нар ашиглаж ийнхэр нөгөө хүн амын эрүүл мэндийн талаас ч гэсэн стандарт нь өөрөө айгүй өндөр байдаг. Цэвэршүүлэх технологи тэр зардал нь өөр айгүй өндөр гэдэг байхгүй. Тэгэхээр Монгол орны хувьд бол одоо ингээд жижиг төслүүдийг бид нэр хэрэгжүүлээд за нэг аж ахуйн нэгж дээр магадгүй танаа телевиз дээр ч юм уу те их нээлжинд энэ том объект дээр ингээд хэрэгжүүлэх юм бол айгүй юм үр дүнтэй байх юм лээ. Аа одоо тэр аж ахуйн нэгжийн нөгөө ашиг болох зорилгоор үйл ажиллагаа явуулж байгаа том сайтууд одоо нуулуурхаа энэ аж ахуйн хүмүүсийн үйлдвэрүүд дээр бол хэрэгжээд явж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм байх зэрэг байна. За баярлалаа. Бид нар бол өнөөдөр бас маш их тийм өргөн үрээний сэдвэр ярьлаа. Энэ бол ингээд яриад ах юм бол урт хугацаанд олон зүйлийг олон газруудыг ингээд хамааруулж ингээд ярьж болохоор а гэхдээ одоо бодлого шийдвэрийн төвшөнд хүлээж авахаас илүүтэйгээр иргэн бүр сонсогч бүр хувь хүн бүр бол дор бүрнээ минь усны хэрэглээ усны нөөцөгдөг бол хувь хүн надаас хамааралтай юм а гэдгийг 100% бас ойлгож хүлээж аваасаа. За магадгүй түрэн бас бидний яриан дээр гарч ирсэн ерөнхийдөө нүүр гараа угаахтаа ч юм уу шүдөө угаахтаа хэдийн хэмжээний ус зарцуулж ийн магадгүй зүгээр карантин хийгээд орхидог бол тэндээс хэдэн литр ус гарч байгаа бай гэдэг зүгээр тооцоолоод үзэхэд нэг өдрийнх биш олон өдрийн хэрэглээ гэчний литр усыг та зүгээр үнгүй урсгаж аваа гэдэг ихэл бодох хэрэгтэй. Тийм учраас энэ өдөр бас бидэнтэй
цаг цаваа гаргаж зориулж хүрэлцэн ирсэн засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, усны газрын нөөцийн хэлтсийн ахлах мэрэгжилтэн төвшин жаргалд баярлалаа. Тэгээ та бүгдийн цаашдын ажил үйлсэд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Ирээдүйн Монгол орон банк цэвэр усны нөөцөөр битгий гачигдаж дутагдаасаа. Тэгээд иргэн бүр бас энэ усны тухай мэдлэгтэй ойлголттой байж усаа хэмндэг байгаасаа гэсэн одоо ирүүлгийг бол өргөн дэвшүүлээ. Тэгээд ямар ч байсан танаа хамт олонд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд бас энэ цаашдын ажилтнаа амжилт хүсье. За тэгээд бидний ирээдүйн хойд та их дэлхийн байгаль маань уух усан цэвэр цэнгэг байгаасаа гэж хүсээд одоо энэ